сайн байцгаана уу? Намайг Амраа гэдэггүй. Намайг Тавина гэдэг. Би Велконд ажилладаг. Бид төлөвшний бизнес хийдэг. Гэхдээ хөлих биш, оргийг нийлүүлдэг. Өглөө бүр валютын болон нефтийн ханшийг бодож сэрдэг. Учир нь харилцагчдаа хамгийн чанартай бүтээгдэхүүнийг хямд үнээр нийлүүлэхийг зорддог. Тэдний бизнес амжилттай байвал бид ч мөн амжилттай байна гэдэгт итгэдэг. Яагаад гэж юу? Бид том зорилго, том мөрөөдөлтэй ухраас. Тийм ээ. Бид Велкомын хүн. Бид чанарыг амлах чадна. Зарим хүмүүс ярьдаг. Үн дагж чанар гэж. Гэхдээ чанар дагж бүтээмж дээшилдэгийг тэд ойлгохгүй. Харин бидний харилцагчид бүтээмж өсснөөр ашиг нэмэгддгийг ойлгодогт бид талархдаг. Бид танд чанарыг амлах чадна. Яаж гэж юу? Бид хамгийн сайнын сонгодог. Намайг Велкомын Амраа гэдэг.